Өглөөний мэнд. Дөнгөж сэрчээд байж байна. Сэрэж байхдаа манай охин намайг сэрээчихлээ. Аав гэж араас зулгаасаар байгаад намайг сэрээчлээ. Сая утсаа харсан чинь надад нэг package ирсэн. Тэгээ тэрийг задлаад та нарт харуулъя гэж бодоод тэгээ бичлэгээ эхлүүлчихлээ. Яашаа? Нээж хэнтэй яриад байгаа юм бол гэд хараад ах шиг гэж. За. Энэ байна. Carter's-аас юмнууд авсан байгаа. Аймар хөөрхөн юмнууд байгаа байх ойлгомжтой, хүүхдийн юмнууд байгаа учраас хүүхдийн юм задлана гэсэн чинь би бүр аймар догдлоод. Хүүхдэд захиалсан юм задлах би бүр аймар дуртай. Тэгээ би баахан хувцаснууд захиалсан. Манай охин нөгөө нэг яг дөнгөж шүд нь гарах гээд байгаа учраас аймар их шүлс нь гоождог. Тэгээ шүлс нь гоожоод энгэр лүүгээ асгахлаараа шүлс чинь тийм өнгөгүй юм шиг мөртлөөсөө аймар юм шарлуулчихдаг юм шүү дээ хувцсыг. За би та нарт харуулъя за юу. Ингээд хувцсны ингээд юуг нь энгэрээ ингээд шарлуулчихдаг юм байна. Тэгээ дээрэс нь нөгөө нэг баасны толбо ч ерөөс арилдаггүй юм байна. Хамгийн гайхалтай нь. Тэгээд тэгээ ийм шар хувцснууд болцсон за юу. Тэгээ энэ минь бүр аймар ингээд энгэр нь шарлачихсан. Тэгснээ ингээд нөгөө нэг car seat-эн дээрээ сууж байгаа баасан чинь хажуу талаараа баасан гарч ирээ. Тэгсэн чинь энэ минь ингээд ердөөс арилдаггүй. Гэх мэтчлэн одоо хөөх энэ яраа энгэрүүд нь дандаа юм болцсон за юу. Тэгээ хөөх юмд дандаа юм шарлачихсан, царай алдсан хувцснуудтай болцсон. Хувцсных нь бараг 80% нь ингээд шарлачихсан. 50% нь ингээд юу ачиж байгаа. Баагдчихаж байгаа аймар хурдан. Тэгээ сая энэ удаа хэдэн хөөрхөн юмнууд захиаллаа. Энэ юм байна. Эм. Энэ ингээд ийм дөрвөн шү бодийн 30 доллар. Аймар наашаа хараалах. За тэгээд ёо ямар хөөрхөн принттэй юм бэ? Яг гоё таарах юм. Би энэ юу авсан байгаа. 12 months гээд нэг настай хүүхдийн хувцас авсан байгаа. Миний өсчөөд аймар сонирхолтой. Нүүр мүр бүлцээгээд яа дөнгөж сэрэнгүүтлээ бичлэг хийх ямар эвгүй юм бэ. За тэгээд ийм хар хөх байна. Carter's эд нар бүр аймар хөөрхөн юм байлаа. Айгуу гоё зөөлхөн. Тэгээд бөөсөрдөггүй. Тэгээд хүүхдийн юмуд бөөсөрдөггүй юмар хийгдэг байлгүй дээ. Тэгээд ийм юм байна. Миний охинд иймэрхүү ягаан өнгөс хөөрхөн зөгт юм аа. Тэгээд ийм байна. Энэ ямар хөөрхөн. Одоо нэр хүйтэрч байгаа юм чинь гэж бодоод би нэг ноосон цамц авсан. Энэ бас 30 доллар юм байна. Ва та та та. Ва та та та. Юу хөөрхий юм л өөлөх юм би. Аль аль миний охин жоохон томдох юм уу? Гайгүй ч юм уу? Чү чү томдож магадгүй л юм байна. Миний охин нэрээ. Та. Баацсан байж штэ. Сайн баачихлаа тэгэхэд. Дараагийнх нь болохоор ийм юм байна. Энэ болохоор ийм 20 доллар юм байна. Тийм sleeping bag. Тэгээд одоо ер нь хөнжлөө тэрээд байхлаар хөл нь жоохон хүйтэн байгаад байдаг болсон. Тийм учраас ийм sleeping bag авсан. Энэ тэгээ нимгэн зузаан ч гэсэндээ яг таарсан. Айгуу гоё зөөлхөн юм юм байна. А ийм ханцуйгүй бодинод. Энэ болохоор бас 30 доллар юм байна. Бас дөрвөн ширхэгтэй. Принттэй авсан. Ямар хөөрхөн юм бэ? Яг гоё таарахаар байна. Манай охины жоохон цээж нуртай байхгүй юу? Тэгээд юм байна. Энэ ямар хөөрхөн юм бэ? Ваа на на на. Ямар л өөлөх юм бэ? Өө да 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 миний хөөрсөн. За охиныхоо баасыг цэвэрлчээд буцаад эргээд уулзъя. За цэвэрлэг цэвэрлэг. Би чинь охиныхоо баасыг цэвэрлэхгүй байна уу? Хааш шаны ээж вэ те? Хүний бааш маш чивлээд өгөхгүй зүгээр. Гөөл өнгөөл юмналал тэ. Хүүе шүд нь бүр аймар гараад ирсэн биш үү? Хоёр шүдэн зэрэг гарч ирж шít. За, дараагийнх нь болохоор ийм хөөрхөн ардаа. Oh my god. Тэгээ энэ жоохон том л юм байна. Хараад та. Гайгүй юм байна уу, яг таарах юм байна. Энэ жоохон аваргалтай манай охин. Тийм өмдтэй. Өмд нь харин томдож магадгүй. Манай охин жоохон урт цээжтэй богино хөлтэй. Юм байна. За, дараа нь болохоор ийм бодинууд байсан. Ийм хөөрхөн цатай. Ийм. Энэ ямар хөөрхөн юм бэ? Ба. Дандаа ийм цэнхэр талын өнгөнүүдтэй. Дараад нь ийм амьс. Чинь надад 6 ширхэгтэй 22 доллар. Энэ болохоор энэ аймар хөөрхөн за юу. Энэ ийм цамц, энэ 22 доллар юм. Ийм хөөрхөн принттэй. Тэгээд ийм малгайтай цамц. Аймар хөөрхөн бааз. Одоо ингэ сэрүү орж байгаа болохоор ийм хөөрхөн. Oh my god. Ямар хөөрхөн юм бэ? Өө, тэгээ энэтэй би хослуулж өмд. Энэ болохоор 14 доллар. Энэ ямар гоё материал юм. Тэгээд ингээд дээр нь энэ цамцтай ингээд явахгүй л дээ. Ингээд мөлхөх юм шиг. Ганц хар өмд авсан. Тэгэхгүй би яагаад хар өмд авсан мэдэхгүй. Хүн болгоны шүүгээ нэг хар өмд байх ёстой гэж бодоод өмд авсан. За, ингээ болчихсон юм байна. За, охиныхоо өмсөхгүй хувцаснуудыг ялгачихлаа. Бид нар ингээ багацсан хувцаснууд нь. Хорвоо дээр 5 сар амьдарсан гэхэд бас хөөрхөн хувцас илээсэн л байна миний охин. За, тэгээд ингээд хөөрхөн цомхоон цөөхөн хувцастай болохоор яачлаа. Янзлаад тавьчихлаа. Энэ шүүгийг сагс аваад юм тэгээд тус тусад нь юмнуудыг хийе гэж бодлоо. Эд нар тэгэхгүй бол бүх юм нэг дор хийчихсэн байгаад байгаа. Энд ч тэгээ унтлахынх нь тусанд ордог юмнууд. За, тэгэл ингээл болчихлоо. Аймар цөөхөн цомхон хувцастай. Тэгээд эднэрийг одоо яадаг юм бэлээ, ямар ч байсан нэг гялгар буданд хийгээд талтыг чи энд болохоор жоохон томдчихсон хувцаснууд байгаа. Одоохондоо хэрэглэхгүй юмнууд нь. Тэд нар бол бүр огт хэрэглэхгүй юмнууд байгаа. Ooh la la. Chundala. Hey yo. Ваа, ямар хөөрхөн охин бэ? За, энэ хоолыг хийх гэж ард талд нь иймэрхүү юм болсон байна. Warm шүү дээ. Тийм warm дуртай. За, бид хэд одоо нэг пикник хийх гээд явж байна. Нуурын эргийн хажуу талд нэг пикник хийх газар олсон, тийшээгээ явж байна. Тэгээ тэр тэгэхдээ ямар хуу газрыг мэдэхгүй, ямар ч байсан очиод л үзье. Тэгээд манай хоёр юу авах гээд пицца авах гээд орсон. Тэгээ хүлээгээд иж гин. Би тэгээ нэрээ гоё зураг авахуулъя гэж бодоод ийм насныхаа юм тоотой баллон авцсан. Тэгээд явж чинь миний охин яасан юм? Миний охин машин явахгүй болохоор жоохон уурлас хийгээл ах шиг. Тэгээд л явж байна даа. Голцсон шүү. Нэг хурц очих. За, тэгээд очиж байгаад гоё бичлэг хийхийг бодно. Аа. Ингээд ийшээ тавьчихна. Сайн хавьд будалаад ийшээ шууд ингээд далайгаар. Алин тийш нэрээ. 63 л гэдэг юу. За. Чү чү юу хүрэж. Сонголтоор. Сонголт. Би хар цагааныг улаан яа. Би энэ жил кейк аваагүй, зүгээр юм crumble-аас юм cookie авчихсан. Энэ нэлээд гоё амттай байсан. Тэгэхээр нэм crumble-аас cookie авчлаа. За, тэгээд тийшээ гоё нуур харагдаж байна. Тэгээд we are яг Мастерууд болж байгаа юм шүү дээ. Аваа, юу хийж байгаа? Хуушуур. Хуушуур хийж шít. Happy birthday, хуушуур. Миний подволк өмсч өмссөн. Яг та муу юмдаа өмсөх зүгээр шүү. Йоо. Нийслэл хийж байгаа таараа. За, удахгүй бэлэн болоод харуулъя. Миний охин юу хийж байна? Миний охин энэцээ эвтэд бараг мөлхөөд байгаа шүү дээ. Залууга болгооч. Ивэл юу хийж байна? Хөөрхөн гэж. За, birthday ширээ. За. За. Юуг нь жоохон багасгах даа? Ваа. Happy birthday, ээж. Баярлалаа. Ямар ч хөөрхөн юм бэ маа на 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 на. Аймар гоё гацнаа чаа. Ямар л мундаг юм цэ. Өөрөө наадах чинь цуглуулсан зооснуудаа солиулаа тэгээд авсан шүү дээ. Солиулаа. Зүгээр авсан. Нэг нэгээр нь хийхдээ аймар удаан хийсэн гэсэн тий. Тийм. Аймар мундаг шүү. Ямар мундаг юм бэ. Нөгөө машин нь болохгүй байсан. Тийм тий. Тэгтээ чи мундаг болсон шүү. Гал улаан Rose авч гисэн юм. Яа. Болчих. Над руу Аймар боловсон шүү дээ. Энэ чинь юм. Жоохон л. Жоохон гэдэг чи. Аав та архи уух юм уу? Том болсон өөр. Архи марх уух нас нь болсон байх уу? Чи архи ууж үзчихсэн үү? Гамсчихсан. Хэний хэзээний ямар архи? Шинэ жилд нэг Монголд байхад. Тийм үү? Эмээгээс. Шампань уу? Тийм байх. Эмээ чинь өгсөн. Эмээ чинь чамд архи өгөөд идсэн юм уу? Жоохон л. Хамгийн анхан. Амс амс гэдэг. Чиний хамгийн анхны архи бол тэр юм шүү дээ мэдээ. Би жоохон Йоо, яг чиний хараа ээж нь жоохон нэг юм. Аймар бодлоо шүү дээ сая. Cheers хийх үү? Тийм шүү. Тийм шүү дээ. Оо. Cheers хийхгүй бол миний цуглуулга хоосорсон орлоо. Тэр snake шиг нь гоё шүү дээ. За. Snake шиг гэдэг нь юу лээ? Тэр нөгөө Happy birthday. Cheers, happy birthday. Thank you. Оо, энэ чинь бүр нэг амьсгалаар авах хийчихлээ шүү дээ. Дуртай байна уу да? Нойр нойр. Тийм. Зүгээр шүү. Тохируулж хэрэглэвэл зүгээр байхгүй. Хэтрүүлж.